Tonight Show үргэлжилж байна. Бидэнтэй хамт Монгол Улсын гавьяат жүжигчин Шадвын Доржсүрэн буюу Доёо ах маань өнөөдөр оролцож байгаа. Тэгээ бид хоёр хамтдаа маш сонирхолтой тоглоом тоглоно. Энэ тоглоомыг бол Jimmy Fallon-ы шоун дээр What's Behind Me гэдэг, монголчууд бол манай багийнхан юу гэж орчуулсан бэ гэхээр араа таагаарай гэсэн байгаа. Монголчууд чинь нэг араа даагаарай гэд хайр нь арын даана энэ тэр гэдэг үгнүүд байж байдаг. Тэгээ тэр шиг араа таагаарай гэдэг тоглоом. За, тоглоомын дүрэм бол нэрнээсээ ойлгомжтой байгаа гэж бодож байна. Тэгээ Доёо ах бид хоёр бол бие биенийгээ ээлж нурууныхаа ард байгаа зүйлсийг одоо үзэгдэж байгаа тийм одоо жүжигчилсэн тоглолтыг таалах ёстой. Тэгээд дэлгэцэн дээр тэгээ жүжигчид одоо хаана хэн юу хийж байгаа гэдгийг одоо 45 секундын дотор таалах ёстой. Гэтэ нэрийг нь яг шууд хэлж болохгүй тий. Тэгээд хөшиг нээгдээд л өмнө чинь одоо сугалж байгаа энэ картаа сугалж аваад энэ дээр гурван үг байгаа. Тэр гурван үгийг яг өрсөлдөгчөөрөө хэлүүлэх ёстой амаар нь тий. Хэн хаана юу хийж байгаа гэдэг гурван үгийг хэлүүлээд тэгээд өнөөдрийн тоглолт маань одоо бид хоёрын хэн нэгний ялдаар өндөрлөх нэ. Баярлалаа. За, тэгээ ямар ч байсан энэ цаасан дээр бичигдсэн зүйл энэ дээр гарна. Энэ дээр гарна, тий. За, бэлэн үү? Аа, би бэлэн биш байна. <laughs> Яагаад гэх юм бол би чи тоглоомд яндаагүй гэдгийг миний дүү бол үнэхээр сайн мэдж байгаа юм тий. <laughs> Сүүлийн тоглоом дээр нөгөө Rocket Baby тэрийн тоглоом дээр. Энэ чинь тоглоом би өөрөө оролцоогүй байгаа юм, хажуугаас харж байхад хүртэл яндаагүй байлээ шүү. <laughs> Тэгэхээр чинь бүр тоглоом бол миний бас эсрэг дүр байгаад байгаа байхгүй тий. За, гэхдээ та чинь бас пионерын ахлах удирдагч байсан хүн бас одоо хэзээд бэлэн гэдэг өрөөтэй. Тэгээ одоо тоглоомоо эхлүүлье дээ тий. Эхлүүлье, эхлүүлье. За. За, эхлэе. За. Би эхлэх үү? Би араа таах уу? Чи араа таах уу? Даах уу? Би эхлээд түрүүлээд картаа аваад та таана. За, ойлголоо. Юундаа яардаг юм дээ гэхгүй. За. Ялах би яраагүй байхад гэж үү? Аа, чи бас. Ай. Ой. Энэ гоё тоглоомоо тантай тоглож байгаа шүү. Эргэлдээл. За. За. Карта сугалъя. Оо. За, цаг явлаа. Говийг одоо юу гэж хэлдэг билээ? Цөл. Зөв. Гэхдээ ямар цөл гэх юм? Элсэн цөл. Оо, маш сайн. Тэнд одоо гурван ширхэг. Элсэн цөл дотор. Тэгээд нэг гурван юу гэж хэлэх юм бэ? Гурван. Усан дотор байдаг. Аа, лусын дагна. Аа! За, элсэн цөл дотор лусын дагна юу хийж байна? Харин тий, нөгөө гоё спорт байдаг штэ нэг. Өвөрмөц монголчууд бол одоо арьсан бөмбөг араас нь алгаднаа гэдэг юм. За, волейбол. Аа. Гар бөмбөг. Аа. Гар бөмбөг наадаж байна. Аа. Элсэн цөл гурван улсын дагин волейбол тоглож байна. Ядаатай штэ. За, одоо танд харуулна. Юу таасны чинь харуулъя. Гэхдээ энэ таахад их эвгүй юм байна тий. Элсэн цөл дотор лусын дагина усгүй газар тий. Үу. Ямар гоё охидуудыг таасан юм бэ би. Зүү жишг л байлаа. За. За, ингээд анхаа. За. Одоо миний ээлж ирлээ. За. За, би аль болох чамд аягүй гоё ойлгомжтой. Чи надад сая аягүй гоё ойлгомжтой ярьж өгсөн юм чинь те. Би чамд бас аягүй гоё ойлгомжтой ярьж өгнө. За. За, тэгнэ. <laughs> За, би карт авах уу? За, тэгье. Паркын тоглоом хөдлөх үү? За. Көн нэрээ. Ямар явдалтай юм бэ? За, цаг явлаа. За, ийм үйлдэл хийдэг хүн. Одоо гандан дээр ямар хүмүүс суудаг юм те дүү минь? Лам. А, зүйтэй. А, тэгвэл саяхан амьдралаар нь кино хийсэн нэг дуучин байгаа. Бага насных нь амьдралыг гаргасан аймар алдартай. Би одоо кинонд тоглож байсан юм даа. Аа, Джексон. Джексон амьд. А, тэнгүүтээ одоо ингээд зуны дэлгэр цагт ингээд зайсан гэрээшээ гараад ингээд ойрхон ингээд юун дотор явдаг билээ? Парк дотор уу? Аа, үгүй, ингээд нэг гоё юм дотор явдаг шин. Зөндөө ургацсан, ургацсан, ургацсан. Модон дотор. Ой, модон дотор. Аа. Юу юм? Лам Джексон хоёр ой модон дотор. Аа, тий. Тэгээд нэг юм одоо энэ нэг одоо нэг одоо эвгүүгээр хэлэх юм да. Цаг дууслаа. Юу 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 үг нь юу байсан? Хот дог. Хот дог гэж одоо өстө айгүй насан туршидтынхаар тайлбарлахаас өөр аргагүй болох гэж. Одоо нохой. Лам Майкл Джексон хоёр ой модон дотор уралдаж хот дог идэж байгаа байхгүй юу? Аа. Ай. Я ямар гоё үзүүлбэр вэ гэсэн юм. Үзүүлбэр нь гоё юм. Үзүүлбэр нь ёстой гоё юм байна. Ааха. За далд ороод идцгаая. Гэхдээ тэргүй би ялсангүй. Нээрээ л ядуугүй ба. Тий. За, одоо миний ээлж. За. Би одоо ингээд бараг ялчих юм бол ялчихаар юм биш үү те. Харин тэгэх гээд л байна л даа. За. За, цаг явж эхэллээ. За, би энэ картыг унш. За, уншия да. Микро хавийг юу гэдэг? Сансраа. За. Сансраа огторгуй. За, сайн байна. За, тэгээд шөнө унтдаггүй шувууг ямар шувуу Шар гэдэг? шувуу. За. За. Английн ямар баатар гэдэг билээ? Хүлэг баатараа. За. Тэр хоёр хамтдаа яаж хийж болох вэ? За, энэ хоёр хамтдаа хүн шөнийн клубд яадаг билээ? Бүжиглж байгаа. Яадаг? Өөрөөр. Эротик үзүүлбэр үзүүлж байгаа. Шөнийн клубд штэ. 2 Шөнийн клуб. DJ те. Нэг. А диско DJ. Биш ээ, өөр. Тэг, цаг дуслаа. Тэр огтор хүлэг баатар шар шоудаж байна. Оо. Эротик юм гэхээр. Яагаад би Гэхдээ хүн тэгээ өөрийнхөө дуртай юмыг хийх юм доо. Дуртай юм Би шоуддаггүй болохоор шоу чи орж ирэхгүй ш толгойнд тий. Шоуд чинь гэ. За, одоо таны За. ээлж. За би чинь алийг авах вэ? За, ёстой гоё байлаа шүү та хоёр гэсэн. За. За, одоо их гоё болж штэ. Мөрдоржгоон зохиол цаг явсан уу? За, цаг явж эхэллээ. Мөрдоржгоон хөгжмийг бичсэн кино. А, Монгол хэлс яг хоор. Үлгэрийн кино. Аа, Алтан өргөө. Аа, илүүтэй. А тэр нэг юм усан дотроос оо хо хо хо. Лусын хаан. А за. А энэ ямар тэнэг юм бэ? Лусын хаан яасан юм? Нэг юм ингэдэг юм юу байдаг штэ. Цасан дээр ингэдэг. Цасан дээр гулгадаг. Цан. Аа тийм, тэр чинь том том дэлбэрийн хэлж цан чинь бол хоёр юм байгаа штэ. Анхаа нэг том дэлбэр. Аа, snowboard. Аа за. А тэнгүүтээ түр агаар мандалд хэн явж байгаа билээ? Сансрын нисгэгч. Аа тий. Тэгээд ингээд хүн ер нь ингэхийг юу гэдгийг? Гуйлга гуйна. Аа юм гуйж байна. Тийм үү? Зөв штэ, болцсон штэ. За, цаг дуслаа. За. Ямар өгүүлбэр байсан юм? Энэ ястаа хэзээ ч ийм өгүүлбэр ямар тэнэг хүн зохиодог байна энэ. Алтан өргөө киноны лусын хаанаас сноубордтой сансрын нисэгч юм гуйж байна гэнэ. Байж болох юм аа бас тийм. Нэгээс зүүдэнд ч оромгүй явдал гэдэг тоглоом байлаа. Өнөөдөр бидэнтэй хамт Монгол Улсын гаяа жүжигчин Доржсүрэн буюу Дооя байлаа. За, хадгалж хадгалсан тоглоомыг хагас талгаа хадгалсан. Хамгийн амар жүжигчтэй тоглоом..